34 дахь ханз бол 地铁 метро. За, газар, төмөр гэдэг хоёр ханз явж байна. 我坐地铁去车站. За, би суулаа. Хаана суусан? 地铁 метронд. Метронд суучаад 去 явна. Хаашаа явах уу? 车站 буудлын руу, автобусын буудалтай, машины зогсоол, автобусын буудлын руу явлаа гэнэ. 地铁比打车便宜. 地铁 метро нь 比 харьцуулж байна. Тэрнээсээ тийм, энэ нь эннээсээ ийм гэдэг, тийм ээ. За, тэгэхээр 地铁 метро нь 比打车 машин барихаасаа такситай харьцуулбал 便宜 хямдхан гэнэ. За, дахиад шаарыг 不好意思. За, 不好意思 гэхээр яана санаа зовмоор юм а, хичмээр юм а, уучлаарай энэ гэсэн үг. 对不起 гэхээр уучлаарай гэж хэлдэг. Гэхдээ ярианд ихэвчлэн 不好意思. 我第一次坐地铁坐错了. 我 би 第一次 нэг дэх удаага, анх удаага 坐地铁 метронд сууж байна. 坐错了. Алдаатай суучжээ. Суухдаа алджээ буюу буруу суучжээ байна. За, өнөөдөр үгс 地铁 метро.